орн нь өргөн удам үргэлжлэх онгон зилүүд газар нутаг элэгсэг сэтгэлтэй ард түмнэрээ адислэгдсэн ер бусын увдастай орн юм а. Байгалийн төрөх байдал цаг үеийн хувьд олон ялгаатай мөнх цас дориглуудаас ахуулаад зүлэг ногоон тал өргөн их говь цүлхийг хамардаг. Эрт үеэс өдийг хүртэл байгальтайгаа зохицон амьдардаг нүүдэлчин амьдралын ёс жаяг нь зууныг дамжин үргэлжилжээ. Тус улсын олон үндэстэн ястнуудаас төрөн гарсан гоёмсог Монгол үндэсний хувцас, соёл заншил, үндэсний урлаг нь улсын нандин өв хөрөнгө юм байна. Сүүлийн хэдэн 10 жилд 2.5 сая гаруй хүн амтай олон зүйлийн ургамал амьтны нутаг болох Монгол орн нь цаг үеийн өөрчлөлтүүд болох цөлжилт, ган гачиг, эрсдэс уур амьсгалын хүчтэй нөлөөнд автаад байгаа юм байна. Төгс гэгэрсэн их багш Чинхайн Монгол дахь нийгэмлэгийн гишүүд гариг дэлхийн байдалд сэтгэл зовниж дэлхийн дулаарл цаг үеийн өөрчлөлтийн тулгамдсан асуудлаарх соос олон улсын хурлыг тус улсын нийслэл Улаанбаатар хотын соёлын төвөргөнд мигмар гарагт зохион байгуулжээ. 1-р сарын 27-нд болсон энэхүү хуралд 1000 гаруй зочид тэдгээрийн дотор хэдэн зуун нөлөө бүхий хүмүүс олон байгууллагуудын тэргүүнүүд оролцжээ. Хуралд оролцсон чухал албаны хүмүүсийн дунд Улсын их хурлын гишүүн Б. Батбаяр, Монгол улсын ерөнхий сайд асан Думагийн Содном, Монгол улсын нийслэлийн засаг даргын орлогч Даваад Оржийн Гамбол, Шинжлэх ухааны академийн дид ерөнхийлөгч доктор Батбалтын их төвшин, ерөнхийлөгчийн зөвлөх Самдангийн Цэдэн Дамбаа, ерөнхий сайдын гадаад харилцаа хариуцсан зөвлөх Очин Однар хуралд оролцсон байна. Хурлын хүндэт зочин болох төгс гэгэрсэн их багш Чинхайн уг хурлыг найрсгаар хүлээн авч оролцож, шууд дүрсээр харилцсан үзэгчдийн асуултанд хариулсан байна. Шинжлэх ухааны баримтаар нотлогдоод байгаа цаг үеийн өөрчлөлтөөс үүссэн манай дэлхийн ноцтой нөхцөл байдал ба шуурхай арга хэмжээ авах шаардлагын үүднээс төгс гэгэрсэн их багш Чинхайн сүүлийн 20 жилд дэлхийд аянд түгээж байсан жухал захиасандаа бид цагаан хоолтон байх ёстой бөгөөд бид байгалийн нөөцийг хэмнэж амьдрах ёстойг баттган хэлж байлаа. Монгол улсын ерөнхийлөгч намрын их хоёр хуралд онцгой жуух бичгээ илгээсэн нь хурлын онцлог үйл явдал болсон юм. Тухайн мөчид ерөнхийлөгч гадаадад айлчлалаар явсан байсан учраас уг албан ёсны мэндчилгээг түүний зөвлөх Самдангийн Цэдэн Дамбаа үзэгчдэд хүргэсэн юм. Тус үйл ажиллагааг 22 хэвлэл мэдээллийн төлөөлөгчид оролцсон. Түүний дотор гол сонингууд болох Үнэн, 100-ны мэдээ, Монголын мэдээ, мөн FM 105.5, TV9, Монголын үндэсний телевизийн MM агентлаг, Игэл телевизүүд байсан байна. FM 105.5 TV9 болон Supreme Master телевизүүд уг хурлыг үзэгчдэд шууд дамжууллаа. Дэлхийн дулаарлын хурлын дараагаар төгс гэгэрсэн их багш Чинхайн дэлхийд орлогоороо тэргүүлж буй Шувууд миний амьдралд хэмээх номны Монгол Орос хэл дээрх хувилбаруудын нээлтийн ёслолын ажиллагаа явагдсан юм. Дараа нь дэлхийн ээжид зориулсан онцгой хүндэт зочин төгс гэгэрсэн их багш Чинхайг урьж оролцуулсан тансаг сайхан тоглолт тавигдсан билээ. Та бүхэндээ одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 2009 оны 1 сарын 27-нд болсон төгс гэгэрсэн их багш Чинхайг урьж оролцуулсан дэлхийн дулаарл цаг үеийн өөрчлөлтийн тулгамдсан асуудлаарх соос олон улсын видео хурлыг давтан толилуулах гэж байна. Good afternoon, ladies and gentlemen, distinguished guests. And greetings to our viewers around the world. Welcome to the International Conference on Urgent Problems of Climate Change, broadcasting live from the main hall of Central Palace of Culture, located at the heart of Ulaanbaatar City, Mongolia, presented by the Supreme Master Jinghai International Association. We are very honored to be your hosts for this evening and are excited to tell you that this conference is broadcasting live through the Supreme Master Television all around the world and suprememastertv.com, as well as Mongolian TV channel TV9 and Mongolian radio 105.5. Thus, this is a great opportunity to add our voice to stop global warming,
which has become the most urgent issue for all humankind. There is no longer any debate that global warming is caused by human activities, which affect the entire world dramatically. Therefore, we are here today to challenge the people of Mongolia as well as the people from all countries to do their part to mitigate global warming. So instead of accepting climate change, global warming, and adapting to it, let us start changing our harmful actions with more constructive deed from this moment on for a healthier and happier world. Now, let's begin with a short DVD to remind us of magnificent nature Mother Earth has bestowed upon us by God. Wasn't that beautiful? Shouldn't we care more about our loving home? Absolutely. Now we would like to begin by inviting our noble guest, Professor Lagva, a remarkable poet and was named as one of the 2000 most outstanding intellectuals of the 20th century by International Biographical Center of Cambridge, England. He will now officially open this conference. Please welcome one of our nation's leading scholar, Professor Lagva. Эрхэм хүндэт ноёд хатагтай нараа. Дэлхийн дулаарлын асуудал санаа зовниж буй Монголын төр засаг олон нийтийн байгууллагын төлөөлөл, боловсрол соёл шинжлэх ухаан, батлан хамгаалахын салбарын болон үйлдвэр компани төлөөлөгч та бүхний энэ өдрийн амгалан айлтгая. Дэлхийн оюун санааны удирдагч төгсгөг Эрсэн их багшчин хаян оролцоотой хийгдэж буй энэхүү олон улсын баг хурал нь дэлхийн дулаарлын тулгымдсан асуудлаар
санал бодлоо солилцох, хүн төрөлхтөнтэй дуу хоолойгоо нэгтгэх их зав шаамун бөгөөд хурлын ажиллагааг их багшийн телевизээр дэлхий дахинд шууд дамжуулан хүргэж байгаад баяртай байна. Дэлхийн дулаалал түүний гамшигт үр дагавар өдгөө нэгэнт бодит зүйл болоод байна. Агаарын температур нэмэгдэж, хуурайшин цөлжих, гал түймрийн аюул байнгын чанартай болох, туйлын мэс, мөнх цэвдэг хайлах, хар салхи үер ган зут нүүрлэх болж, газар дэлхийн хямрал үзэтэл эл тод мэдрэгдэж, хүмүүний амьдрал ч өөрөө элдв савлгаа төгшөөртэй хэдийн нүүр тулж эхлээд байна. Хүмүүний харанхуй монхгийн хар балгаар газар дэлхий маань гашуудан гундаж, экосистем суурилын ирмэгт тулж ирээд байгаа нь юутай хариуцалтай. Хүмүүний хүсэл шунлын дэв эцэстээ төрийн бодлогогч бохирлож харлаган болгоход хүрээд байна. Ганц жишээд ордъё. Монгол улсын малын тоо 42 сая төгрөг, бэлчээрийн даас хэтэрч, мал сүргийн 46%-ийг ямаа эзлэх болсон энэхүү Монголын хүн ам хүүхдийн цэцэрлэг сургууль, эмнэлэг, ойрын жилүүдэд ямаа нэмахаар амжуухад хүрээд байна. Үүний хажуугаар санал өгөгчтэй гомдоохгүй үүднээс томхон хотуудын хүн амын хэрэгцээнд борлуулж буй махны үнийг зориудаар барихад Монголын төр жилбэр 2.4 тэрбум төгрөг зарж байна. Дэлхийн уруудж буй хандлагыг давтсан гамшигын хэмжээний олон баримтыг өнөөдрийн урлаар хөндөж ярих болно. Ярихын учир нь ухаарлыг олоход оршино. Ухаарч гэмээн хандах зүг зөвтнө. Дэлхийн дулаалын аюулыг гэтлэн давах тухай ярих нь нэгэнд оройтсон байж болохч ядаж түүнийг саарамгжуулахад дэлхийн улс орны төр засгаас эхлээд эргэн хүн цаашид өөрөөс хамаарах бүхнийг хийж хэрэгжүүлэх боломжийг алдах нь дэндүү хариуцлагагүй хэрэг болно гэдэгтээ та бүхэн санал нийлэх үзье. Нөхцөл байдлын уршгаар гэгээ багтайхан өнгөөр ярьж байгаадаа хүлцэлчээ. Их дэлхийг хүмүүн төрлөختөнтэй нь аврах ухаан хайрлахыг бурхан даатгаж, дэлхийн дулаалын тулгамдсан асуудлаарх олон улсын хурлын ажиллагаа нээснийг мэдэгдэе. Thank you for your welcoming speech, Professor Sauga. Tonight, we have the great honor to present to you very special message from His Excellency, Mr. Ikhbayar, the President of Mongolia. President Ikhbayar couldn't be here with us today. He's actively participating in World Economic Forum in Davos, Switzerland. However, he sent advisor to President, Mr. Sedendam, to deliver his special message to us. Welcome, Mr. Sedendam. За энд хорон цугласан та бүхэнд Монгол улсын ерөнхийлөгчийн мэндчилгээг уламжилъя. Баг хурлд оролцож байгаа хүндэт ноёд хатагтай нараа, телевизийн хурлыг телевиз, интернетээр үзэж байгаа архим нөхдөө, Улаанбаатар хотноо дэлхийн дулаарл, уур амьсгалын өөрчлөлтийн тулгамдсан асуудлаар олон улсын баг хурл болж үүсээд байгаа байдлын хор уршиг, үр дагаварт санаа зовнон түүний шалтгааныг сармагжуулж, улмаар зогсоохын төлөө дуу хоолойгоо нэгтгэн гарах гарц шийдэх арга замыг олох хэрэгт санаа бодлоо нэмэрлэж байгаад Монгол улсын ерөнхийлөгч чин сэтгэлээсээ талархаж байна. Дэлхийн инх тайвны шагналтан хүмүүнлэгийн төлөө үйл ажиллагаанд идэвхтэй оролцогч хатгатай Чинхан олон улсын нийгэмлэг түүний Монгол дахь төв манай төр олон нийт эрдэм шинжилгээний байгууллагуудтай хамтран энэхүү баг хурлыг санаачлан зохион байгуулж ивент итгэж байгаа нь их сайн хэрэг хэмээн бодож байна. Дэлхийн дулаарл түүнээс үүдэлтэй хор уршиг нь цэнхэр гаригийн бүх улс орон хүн төрлөختний сэтгэлийг зовоож буй хамгийн ноцтой асуудлын нэг мөн. Үүнтэй би та бүхэнтэй санал нэг байна. Өнөөдөр дэлхийн дулаарл Монгол оронд жилэрхий нөлөөлж, цөлжил дүргэсч, булга шанд ширгэж, гол мөрний ус татарч,
хурд тундас олон жилийн дунджаас ихээхэн багасж байна. Энэ бүхэн манай улсын хийгээд бусад орны эрдэмтдийн судалгаанаас бүрч тодорхой харагдаж байгаа билээ. Ийм байдлыг гэтлэн давахын төлөө хамтран тэмцэж улс хурлууд дэлхийн олон нийт идэвхтэй үйл ажиллагаа явуулах нь нэн чухал хэмээн үзэж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар уур амьсгалын өөрчлөлтийн асуудал арах зүүн хойд Азийн дээд хэмжээний уулзалтыг Улаанбаатар хотноо 2009 оны 8 дугаар сард зохион байгуулахаар бэлтгэж байгааг та бүхэнд дуулгахад таатай байна. Та бүхний зохион байгуулж байгаа энэ баг хурал их дэлхийг хайрлан хамгаалах улс түмний нийтлэг эрхэм үйлсэд нэгэн тодорхой хувь нэмэр болно гэдэгт итгэл төгс байна. Та бүхэнд амжилт хүсье. Монгол улсын ерөнхийлөгч намбарын Энквайр Улаанбаатар хот 2009 оны 1-р сарын 27. Thank you, Mr. Tedendam, and thank you for His Excellency, Mr. Inkbayer, President of Mongolia. За энэ туран цугларсан та бүхэнд дэлхийн дулаарлын зэрэг хамтдаа байхын зэрэгцээ бие биендээ хүмүүний сэтгэлийн дулаарлыг хайрлахыг зурайлаа. Баярлалаа. Next, to celebrate this important event, several respectable guests would like to convey their special greetings. And one of the greetings comes from Mr. Batbayer, Parliament member and Chairman of the Standing Committee for Food, Agriculture and Environment. Please welcome Mr. Batbayer. Энэ үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн ноёд хадагтай та бүгдийн энэ өдрийн амгалан айлтгая. Монгол орн дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөнд ноцтой өртөж байгаа улс орнуудын нэг гэдгэнд дамжиггүй юм аа. Сүүлийн 60 жилд Монголын агаарын температур дэлхийн дунджаас 2 дахин илүү дулаарсан бөгөөд манай орны нутаг дэвсгэрийн 85% нь байгалийн салхи болон уул уурхай, мал аж ахуй зэрэг хүний үйл ажиллагаанаас шалтгаалan ностой дороотолд ороод байгаа юм аа. Иймд хадагтай Чинхайн олон улсын нийгэмлэгээс зохион байгуулж байгаа дэлхийн дулаарл олон улсын баг хорлын энэхүү арга хэмжээг би цагаа олсон ихээхэн ач холбогдолтой үйл явдал гэж үзэж байгаа юм аа. Энэ баг хурл нь Монголын төр засгийн байгууллагууд болон ард түмний зүгээс уур амьсгалын хямралыг шийдвэрлэх тал дээр авч явуулсаар байгаа эерэг зүйтэй арга хэмжээ үйл ажиллагааг улам эрчимжүүлэхэд ихээхэн ач холбогдол үр нөлөө үзүүлнэ гэж найдаж байна. Энэхүү урлагийн үйл ажиллагаанд амжилт хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Thank you, Mr. Batbayer. Next, special greetings come from Mr. Patrick Holden, Director of the Soil Association in the United Kingdom. Let's now enjoy his taped video message. My name is Patrick Holden, and I send greetings to Mongolia and to the SOS Climate Change Conference. I wish you well, and I hope that the result of your discussions makes a big difference to reducing emissions. Climate change is a really big issue facing us all today, and I believe the role of agriculture in our food systems has been underestimated in terms of what we can do about it, because it's a fact that depending on how you calculate it, at least 20% and possibly up to 30% of total emissions come from food, from the farming system right up to our kitchens and our plates. And in that segment of emissions, industrial farming and the manufacture of nitrogen fertilizer in particular, and the use of pesticides, probably contribute up to 50% of the emissions before the farm gate. So if we can move away from highly industrialized farming systems which are using up to 10 calories of mainly fossil fuel energy to produce each calorie of food that we eat, to living within current solar energy input,
this would be our goal for the future. And in that context, organic farming systems have a tremendous amount to offer, because by moving away from fertilizer to fixing nitrogen through leguminous plants using solar energy, this is the biggest single change that can be made in farming practice. And of course, traditional farming systems, particularly in so-called developing countries, have always done this, and in many cases still are. So we need to learn from the wisdom of traditional farmers who have used solar energy to build soil fertility and operated on a local level. So really we are on the brink, I believe, of the end of the era of industrial farming, and the changes that we need to see over the next 10 to 15 years are probably the biggest that have been seen in agriculture since the Industrial Revolution. We need to switch from energy-intensive systems to relocalized food systems with a much more diverse mix of cropping and a dependency mainly on primary products such as vegetables and cereals. And we will move entirely away from animal production, because at the moment many hundreds of millions, even billions of farm animals are kept in inhumane conditions and never see the light of day, and their production is not only violent against nature, violent against spiritual practice, but it is also completely unsustainable. And it is not healthy to eat food with a violent future. So what we need to do is to shift away from those horrible systems towards systems which go with the grain of nature. One of the most exciting opportunities for organic farming is to lock up atmospheric carbon in the soil. And it's a fact that the arable soils of the world have been depleted of their organic matter during the era of intensive farming. But if we were to reverse that process and rebuild soil humus and perhaps increase the organic matter content of all the soils in the world by, say, 1%, this would represent an enormous reservoir of CO2. In other words, treating soil as a carbon sink may be a big part of the solution to addressing global warming. So that farmers, when they switch to organic practices, are not only producing food of more vitality and more in harmony with nature, they're also directly addressing climate change. And there is another aspect to organic farming, which is that it is now being discovered that the use of biochar, which has been practiced actually for millennia in South America in a form of agriculture called terra preta, where you stabilize biomass by creating carbon and charcoal, and you bury that in the soil, you not only lock up the carbon, but you increase soil fertility. Now this may have tremendous application globally for the world's farming systems if we're going to rebuild fertility and lock up harmful atmospheric carbon back into the soil. The Soil Association was founded on the philosophy of the interconnectedness of the health of soil, plant, animal and man, and I believe that philosophy is all-embracing. In other words, everything is connected, and if we can all work together for a common aim, it will be possible to avert an ecological crisis on this planet in a relatively short period of time, because I believe that all over the world, millions of people not only feel a deep underlying anxiety about the violence that we've been practicing towards nature over the last century, but also hope that we can be the change, that we can make a difference, and that our individual actions count. So I wish your conference well, and it has the Soil Association's full support. We would like to thank Mr. Patrick Holden for being a part of our conference. The next greeting we would like to share with you is from Lord Peter Melchett, leading environmentalist, Policy Director of United Kingdom Soil Association. Let's enjoy his videotaped message. I'm Peter Melchett. I'm the Policy Director of the Soil Association, which is an organisation that campaigns and certifies organic food in the UK. Thank you very much for inviting me to the SOS Climate Change Conference. You're discussing incredibly important issues. Food and farming in the Western world, certainly in Europe,
is responsible for about 30%, nearly a third, of an individual's climate change emissions, greenhouse gas emissions. So what we do with farming and the sort of food we eat in future really will play a huge part in deciding the future of the planet, whether we have a planet to feed us and to live on. The most important thing we have to do is stop having farming systems in developed countries, in Western Europe and North America and Japan and elsewhere, which rely on turning fossil fuels like oil and natural gas into fertilizer, which we then use to grow our crops. It takes tons and tons of diesel to feed one American for a year. A ton of nitrogen fertilizer takes huge amounts of water and oil and then releases dangerous greenhouse gas emissions. So in the Soil Association, we're working to try and get agriculture in developed countries back onto a course where we use the sun's energy to grow our crops. In many parts of the world, that is what happens now. And a great danger for the planet is that countries in the southern hemisphere, in the east, will try and follow Western agriculture and become dependent on chemical inputs and oil-based fertilizer, just as that oil gets more and more expensive and scarcer. So the key, I think, in looking at agriculture all over the world, and the UN Food and Agriculture Organization is working on this, many UN agencies for development also working on it. We have to feed ourselves using the sun's energy that's shining on us now, not the sun's energy that created coal and oil hundreds of thousands of years ago, because that's not sustainable. And that form of agriculture can easily feed the planet, and it can feed the planet even if population grows as predicted, depending on what we eat. In my country, in the UK, people eat very large quantities of meat, and in America even more, of course. And in other European countries, Germany, very heavy meat eaters. That meat is produced from cereals, grains and pulses, crops like soya. In the UK, we use fodder peas and beans to feed animals protein to make them grow quickly. It's incredibly inefficient. We put hundreds of calories into chickens and cows to get 1 or 2 calories out for people to eat. So that's got to stop. We can't afford that sort of wasteful agriculture, nor the sort of wasteful agriculture which can leave half a crop on a farm because the carrots aren't the right shape, another problem we have in the West. And then we've released great quantities of cereals and pulses, grains for humans to eat rather than animals. So there is a way we can feed the world. We can do it using the sun's energy, using fertility put into the ground with crops that build nitrogen, and we can do it without destroying the planet. But we have to get a move on and start making these changes now. We appreciate Lord Peter Melchett for his substantive message. Up next, we have Mr. Yanagisawa, President of Japan-Mongolia Goodwill Association. Let's welcome his videotaped message. 地球環境問題で、大変な問題になっております。そして環境問題は一人一人が自分の足元からやらないとダメだと思っております。特に自然環境を大切にしなければなりません。日本モンゴル親善協会は15年計画で第一に植林ということで大草原に植林事業を始めて今年5年目を迎えました。今までモンゴルで10万本近く植林をしてまいりました。
厳しい草原の中で、モンゴルの友人と皆さんと植林授業を行っております。いずれにせよ環境問題に全力を挙げて頑張ってまいります。世界の温暖化問題がウランバートルで行われるという会議について成功と皆さんに対する感謝を申し上げたいと思います。自然環境問題について自然を大切にするためには一人一人が一本ずつ植林をするということを願っております。この度、モンゴルで、世界温暖化会議が行われることについて、皆さんに心から実のある会議であり、皆さんに心から感謝を申し上げます。ありがとうございました。Thank you, Mr. Yanagisawa, for your hospitable greeting. Today, there are so many prominent guests in this audience, but due to the timing, we cannot mention all of you, but we would like to mention some of those who have graced us with your presence. Ms. Javzma, Ex-Auditor General, National Audit Office. Mr. Lunda Jantsung, a Member of Parliament. Mr. Naranghu, Member of Parliament. Mr. Cholumbat, Member of Parliament. And Mr. Tirbish Tawak, Member of Parliament. Thank you for being here today. Next, let's watch a brief video that shows how climate is changing in the world and Mongolia due to the global warming. Our first guest speaker is Professor Bald, Doctor of Biological Science and Professor at the Mongolian Korean Technical College. He will be presenting a paper on the impact of global warming in Mongolia. Welcome, Professor Bald.
Эрхэм хүндэт төгс гээгэрсэн их багш Чинхай. Эрхэм хүндэт ноёд хатагтай нараа. Төв Азийн эрсдэс уур амьсгалтай ой тайг тал хээр говьсөл хосолсон сая 566,500 хавтгай дөрвөлжин километр нутаг бүхий Монгол орны ургамал амтны аймгийн биолог, экологийн өргөн сар хүрээтэй судалгааг 1970-ад оны үеэс эхлэн сүүлийн 30 гаруй жилийн хугацаанд Монгол Оросын хамтарсан биологийн ижвэрэн экспедицийн хүрээнд зохион явуулж ирсэн билээ. Монгол Оросын хамтарсан биологийн экспедицийн судалгааны бүрэлдэхүүнд Монгол Улсын шинжлэх ухааны академийн ботаникийн хүрээлэн, ерөнхийдөө сорилын биологийн хүрээлэн, геоэкологийн хүрээлэн, газар зүйн хүрээлэн, Оросын холбооны улсын шинжлэх ухааны академийн цэвэр зүйн экологи эволюцийн асуудлын хүрээлэн, Камаровын ботаникийн хүрээлэн, газар зүйн хүрээлэн, амтэн судлалын хүрээлэн, Ломоносовын Москвагийн улсын их сургууль зэрэг эрдэм шинжилгээний нэр хүндтэй байгууллагуудын олон арван шилдэг эрдэмтэн судлаачид ажиллаж ирлээ. Эдгээр эрдэмтэн судлаачид биологи, экологийн мониторингийн судалгааны үндсэн дээр дэлхийн дулаалал ба малын тоо толгойн хэт өсөлт олон 10 жилээр бэлчээрийн даацыг хэтрүүлэн ашиглаж ирсэнтэй шууд холбоотойгоор Монгол орны байгалийн үндсэн төрхийг тодорхойлдог сав шим ертөнцид био бүтээмжийн үлэмж доройтол явагдаж цөлжилтөнд хэдийнэ нэрвэгснийг тогтоосон байна. Цөлжилт нь элесний нүүдэлтэй холбоотой өнгөц ойлголт биш ээ. Энэ нь нэгдсэн үндэсний байгууллагын хүрээлэн байгаа орчны хөтөлбөр цөлжилттэй тэмцэх конвенцэд тодорхойлсноор уур амьсгалын өөрчлөлт ба хүний үйл ажиллагааны нөлөөгөөр газрын буюу хөрс, ус, ургамалжилтыг бүхэлд нь хамарсан био бүтээмжид системийн доройтол болохыг хэлж байгаа юм аа. Энэ утгаараа 2002 оны Йоханнесбургийн тунхаглал нь цөлжилтэнд нэрвэгдсэн 120 орноос Монгол орн нэн хүчтэй цөлжиж байгаа 11 орны тоонд орсныг зарласан билээ. Монгол орны ургамлын нөмөргийн төлөв байдал 20 дугаар зууны дунд үеийг хүртэл доройтолд харьцангуй бага өртсөн шалтгаан нь ус, ургамал судлаач эрдэмтэн Чагны 1970-ад оны дунд үед Монгол орны тал хээрийн ургамлын нөмөргийн 30 гаруй хувь нь бэлчээрийн талхагдалд ямар нэг хэмжээгээр өртсөнийг анх судалж тогтоосон билээ. Одоо та бүхэнд Монгол орны төвийн бүсэд орших харьцангуй өндөр үржил шимтэд тооцогдож байсан хээрийн экосистемийн төлөв байдлыг дэлхийн дулаалал, хуурайшил, малын тоо толгойн хэт өсөлт хэрхэн доройтуулж ирснийг шинжлэх ухааны баримтаар танилцуулъя. 1970-аас 2007 онд хуурай хээрийн бүсэд урд үндэсний жилийн дундаж 236 мм-ээс 106 мм хүртэл багасч агаарын температурын жилийн дундаж хасах тэгвхэл 10.3 хэмээс нэмэх тэгвхэл 10.3 хэм хүртэл нэмэгдэж ирсэн байна. Бэлчээрийн сэлгээгүй даац хэтрүүлэн он удаан жил бэлчээрт ашигласны улмаас 30 жилийн дараа энэ бүлгэмдэл өөрчлөгдөж харгана бүхий төнг, аг, хазаар өвсд бүлгэмдлэр солигдох хүртлээр доройтжээ. Тухайлбал төнг, аг, хазаар өвсд бүлгэмдэлд нийт ургамлын ургац 10 дахин буурч, бүрхэц сэргжиж 3 дахин багаснаар цөлийн хээрийн ургамлын бүлгэмдэлтэй ойролцоо болсон байна. Хээрийн ургамалжилтад чухал ач холбогдол үүрэгтэй зөнхлөх зүйлүүдийн тоо хэмжээ цөөрснөөс бүлгэмдлийн доройтлыг илэрхийлдэг зээрэг нь оршавг, луйл, шарилж, олширч тухайн сав нутгийн 250-аас 300 хавтгай дөрвөлжин километр нутаг орчныг хамран ургах болжээ. Мөн 2000-аас 2007 онд дараалан тохиолдсон гангажгийн үеэр
уртаргийн 105 градус 54 минутаас эхлэн дорн зүгт үргэлжлэх 300 хавтгай дөрвөлжин километр нутагт бэлчээрийн дааз хэтэрснээс үүдэж мал амтан огт иддэггүй алкалоидын өндөр агуулмжтай хятангар зэлэн хор агширган манчин лантан зэрэг хортой ургамал бүхий экосистемүүд бий болсон байна. Урд өмнө огт илэрч байгаагүй гаж үзэгдэл тухайлбал ургамлын нөхөн үржихэн эрхтний бүдцийн нано төвшөнд ховсол өөрчлөлт явагснаас ургамал давжаарн жижигэрч экосистемийн бие бүтээмжийг бүхэлд нь эрс муудгаж доройтуулах боллоо. Зөвхөн уур амьсгалын дулаарлаас шалтгаалan зарим ургамал тухайлбал хялган таан зэрэг ургамлын өндөр болон жин 30-40 жилийн өмнөхтэй харьцуулбал 2-3 дахин багассан байна. Биологи экологийн ач холбогдлоор ингэж доройтсон биоценозод хоршин амьдрах олон зүйл амьтны тоо толгой цөөрч тархацын утаг хомигдож байршил үгүй болох сөрөг үр дагаврууд ердийн үзэгдэл болжээ. Нэн ялангуяа говь цөлийн эрийн экосистемийн ургамалжилт нь малын тоо толгойн өсөлт бэлчээрийн сэлгээгүй байнгын ашиглалт зэргээс болж үлэмж хэмжээгээр талхагдалд орж хулан, цагаан зээр, хар сүлд зээр, аргал, угалз, янгирийн тархац ихээхэн багасч амьдрах байршил орчин улам бүр хомсцоор ирсэн байна. Дэлхийн дулаалал түүнийг хөөргөдөж байдаг гол хүчин зүйлүүдийн нэг болох махны хэт хэрэглээ нь биосферийн тэнцвэрт байдлыг асар богино хугацаанд алдагдуулж эмзэг болгосноор идүүгээ хуурай болон далайн асар уудам сав шим ертөнц үхэмл ертөнц болон хувирсаар байна. Энэ гамшигын хөгжлийн дүр зураг Монголыг тойрсонгүй. Тодорхой хэлбэл экологийн үндэслэл муутай концепц үхий малажхын үйлдвэрлэлийн бодлого, байгаль орчны харлаган бодлого, уур амьсгалын дулаалал хуурайшлын уршгаар Монгол оронд экологийн тэнцвэрт байдал нэгэнтээ алдагдаж байгалийн орчин тогтолцоо бүхэлдээ доройтон мөхөж байгаа нь бид бүхэнд ил байгаа билээ. Бидний буруутай үйл ажиллагаанаас болж амьтны аймагт зарим шавжийн зүйлийн тоо толгой байгалийн зохицуулалтгүй болж хэт олширсноос тухайлбал Сибирийн хүр хорхой, өрөөсгөл хүр, Яаковсоны төөлөөр, шинэсний шилмүс хуулагч гэсэн дөрвөн зүйлийн шавж Монгол орны он 80% гэмтэж сүйтгэд байна. Цэвэр усны нөөц хуримтлал, гол мөрний усны тэжээлийн их булаг, хөрсний хамгаалалд нэн чухал ач холбогдолтой хэнти хангай хөвсгөлийн ойн экосистемийн төлөв байдал ихээхэн доройтож тун эмзэг болоод байна. Сүүлийн 25 жилд дэлхийн дулаалал ба хуурайшлын шууд ба дам нөлөөгөөр гарсан ойн төмөрт 1.2 сая га талбайн ой устжээ. Мөн Оросын эрдэмтэн профессор Яромишкогийн удирдсан ойн судалгааны баг хэнти хангайн уулсын төмөрт устж сүйдсэн навчит ойн экосистемд байгалийн аясаар ой нөхөн сэргэх ямар ч ирээдүггүй болсныг тогтоожээ. 1971-с 1997 онд 2700 орчим төмөр гарч 14 сая га талбайн биологийн төрөл зүйл өссөн байна. Хөвсгөл хангайн уулсын мөнгө цэвдэг төрс жилдээ хамгийн багадаа 2 см-ээр хайлж сууж байгаа нь Монгол орны ойн бүлгэмдлийг мөхөх гамшигт үзэгдэл мөн хуурай уур амьсгалтай манай орны хувьд усны хуримтлал, усны гормыг тогтворжуулах цэнгэг усны нөөц, олон голуудын усны тэжээлийн их улаг болдог төдийгүй гоцховор биологийн төрөл зүйлийн голомт нутг нь болдог үнэлж баршгүй ач холбогдолтой 14 хэв шимжийн намгийн экосистем нь эдүүгээ тус орны нийт нутаг дэвсгэрийн талбайн дөнгөж 1.7% эзэлж байна. Гэтэл гантай хуурай жилүүдэд эдгээр амин чухал ач холбогдолтой экосистемүүдийг малын бэлчээрт байнга ашиглаж байгаа нь намгийн экосистемүүдийг доройтол мөхөлд хүргэх
хүчин зүйл болоод байна. Сүүлийн 50 жилд Монголын нийт нутгийн жилийн дундаж температур ойролцоогоор 0.7 хэмээр нэмэгдэж өндөр уулын мөнгө цас мөсөн гол мөнгө цэвдгүүд хайлж байна. Улсын хэмжээнд 5128 гол горих тэмдэглэгдснээс 852 нь дасарч шургаж ширгсэн байна. Зөвхөн 1999-с 2002 оны хооронд 680 гол горих 760 нуур ширгэж алгавлжээ. Монгол орны амар мөрний сав газар орших хошуу галууны зөнгөлөн зүсдэг 70 гаруй нууруудын 60 гаруй хувь нь усны түвшинд 30-аас 100% хүртэл багасч зарим нь ширгэж үгүй болсон байна. Үүний улмаас жил бүр нүүдлэн ирж өндөглөн зүсдэг хошуу галууны популяцийн тоо толгой 2 илүү дахин багасч 40%-аас хүрэхээргүй болсон байна. Өнөөдрийн илтгэлд газрын хэвлийн баялаг ойн болоод амтан ургамлын аймгийн баялагийг хомхойрон ашиглаж сүйтгэж байгаа сэтгэл сэрдхийлгэм гамшигын тухай мэдээллийг тусгасангүй. Хэдий тийм боловч дэлхийн дулаарлва малын тоо толгойн хэд өсөлт нь Монгол орны тал хээрийн, ойд хээрийн, ойн, ус нуурын, намгийн экосистемүүдийг бүхэлдэн доройтолд хүргэж нийт ургамлын нөмөргийн 80 гаруй хувийг далхагдалд оруулжээ. Эрхэм өндөд ноёд хатагтай нараа, эрхэм өндөд зочдоо, өнөөдрийн илтгэлээ суут эрдэмтэн Альберт Эйнштейний үгээр өндөрлөё. Хүмүүс ургамлан хүнс тэжээлд шилжин дэвшихээс илүүтэйгээр хүний эрүүл мэндийг тэтгэж гариг дэлхийн амьдрал үргэлжлэн орших боломжийг нэмэгдүүлэх тийм зүйл байхгүй. Анхаарал тавьсанд баярлалаа. Thank you, Professor Ball. 680 rivers and 760 lakes have dried up over the past 3 years in Mongolia. Should we wait for more proof how critical of climate change is? The situation is. Thank you, Professor Ball. Before inviting our second guest speaker, let's share with you our next video of global warming and its impact around the world. Our second guest speaker is Dr. Ikhbat, Academic Secretary of the Mongolian University of Science and Technology, Doctor of Natural Science. He will deliver a paper on the scientific evidence of the impact of global warming. Please welcome Dr. Ikhbat. Эрхэм мөндөд төгсгөөс их багшчинхаа эрхэм мөндөд ноёд хатагтай нараа. Өнөөдөр хүн төрөлхтний өмнө тулгараад байгаа хамгийн хүнд асуудал бол дэлхийн дулаалал юм. Аливаа нэг дайн эдийн засгийн хямралыг хүн ямар нэгэн хэлбэрээр даван туулж гарч чадна. Харин олон зуун мянга, олон сая жилийн туршид бүрэлдэн бий болсон байгаль экологийн тэнцвэрт байдал алдагдвал эргүүлж авах боломжгүй болох юм. Дэлхийн дулаалал улам хурдж байгаа нь Америкийн нэгдсэн улсын сансар судлалын үндэсний төвийн уур амьсгалын мэрэгжилтэн Джейс Волын 2007 оны 12 сард нийтлүүлсэн өгүүлэлээс тод харагдаж байна. Өгүүлэлдээ 2012 оны зуны сүүл гэхэд хойд мөсөн далаа бараг мөсгүй болох магадaltaй гэсэн таамаглалт ишвэсэн. Ийм байгаль экологийн огцом өөрчлөлт урд өмнө гарч байгаагүй. Дэлхийн дулаалал ер нь юунаас болоод ингэж хурцж байна. Уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаар засгийн газар хоорондын мэрэгжлийн хорооны 2007 онд нийтлсэн гаргасан үнэлгээний 4 дахь тайланд 20 дугаар зууны дунд үеэс хойш дэлхийн дундаж температур өссөн гол шалтгаан бол хүний үйл ажиллагаанаас үүдэлтэй хүлэмжийн хийн агуулмжийн ихсэлтээс шалтгаалсан маш өндөр магадaltaй хон нэмсэн байна. Дэлхийн дулаалалд нөлөөлж байгаа
гол хүлэмжийн нүүрс хүчлийн нийт хүлэмжийн 76.7%-ийг, намгийн хий буюу метан 14.34%-ийг, азотын дутуу эсэл 7.9%-ийг, фторт нүүрс ус төрөгчийн хийнүүд 1.1%-ийг тус эзэлж байна. Агаар мандалд хүлэмжийн хий агуулмж өөрчлөгдөх 2 хүчин зүйл нь хүлэмжийн ялгаруулалтын хэмжээ, хоёрт хүлэмжийн шингээлтийн хэмжээ. Хүлэмжийн ялгаруулалтын 25.9% нь эрчим хүчний салбар цахилгаан станцуудаас, 19.4% нь аж үйлдвэрийн салбараас, 17.4% нь ой модны салбар буюу ой мод устгаж байгаатай холбоотой, 13.5% нь хөдөө аж ахуйн салбараас, 13.1% нь тээврийн салбараас, 7.9% нь барилгын салбараас, 2.3% нь хог хаягдл цэвэрлэх байгууламжаас ялгарч байна. Агаар мандалд байгаа хүлэмжийг шингээгч нь ой мод, өв сургамал, хөрс, далайн ус гэсэн гол юм шингээгчд байна. Англи эрдэмтэн Риагийн судалгаагаар ой мод, өв сургамалд 450-аас 650 тэрбум тонн нүүрс төрөгч хөрөмтлөгдөж байдаг. Цагуунаас 80% нь ой модонд оногдож байна. Ой мод өв сургамал нь жилдээ 60 тэрбум тонн нүүрс төрөгчийг агаар мандалаас шингээж авах боломжтой юм аа. Мөн газрын хөрсөнд ойролцоогоор 1.5 тэрлион тонн нүүрс төрөгч агуулгадж байна. Далайн ус нь жилдээ 90 тэрбум тонн нүүрс төрөгчийг шингээж 88 тэрбум тонн нүүрс төрөгчийг ялгаруулдаг. Энэхүү зөрүү бол 2 тэрбум тонн нүүрс төрөгчийг жил бүр агаар мандалаас өөртөө шингээж байна гэсэн үг юм. Далайн усанд агуулгадж байгаа нийт нүүрс төрөгчийн хэмжээ 38 тэрлион тонн байдаг. Дэлхийн хүлэмжийн ялгаралт нь аж үйлдвэрлэлийн өмнөх үеэс хойш тогтмол өссөн ба 70-аас 2004 оны хооронд 70%-аар нэмэгдсэн байна. Үүнээс нүүрс хүчлийн ялгаралт 80%. Үүний гол шалтгаан бол ялгарч байгаа хүлэмжийн хэмжээ ихсэж, ой мод, өв сургамал, далайн усны шингээж буй хэмжээ буурч байгаатай холбоотой юм. Дэлхийн дулааллыг агаарын болон далайн дундаж температур тогтмол нэмэгдэж байгаагаас, цаасмаас өргөн хүрээтэй хайлж байгаагаас, далайн дундаж төвшин нэмэгдэж байгаагаас тод харж болно. 1906-аас 2005 оны хооронд агаарын дундаж температур 0.174%-аар, харин Монголд 1940-с 6 оны хооронд 194 градусаар тус нэмэгдсэн байна. Далайн дундаж төвшин 93-аас 2003 оны хооронд жилд 3.1 мм нэмэгдэх болсон. Дэлхийн цаас мосон бүрхүүлийн хэмжээ багасч 1970 оноос 78 оноос хойш хийж эхэлсэн сансрын судалгаагаар хойд мосон далайн мосон бүрхүүлийн хэмжээ 10 жил тутамд 2.7%, зундаа 7.8% багасч байна. Хэд халалт ган гачиг болох нь ихссэн ба түүн тэмдэглэгдсэн хамгийн халуун 10 он сүүлийн 14 жил тэмдэглэгдсэн байна. Хойн төмөрийн тоо хэмжээ хамрах хүрээ нэмэгдэж үүнтэй холбоотой агаарын хүлэмжийн их хэмжээгээр гарч хүлэмжийн хийх шингээгчийн хэмжээ багассаар байна. Энэ нь дэлхийн дулаалыг хурдсаж байгаа хүчин зүйлийн нэг юм. Далайн шуурга, үер усны аюул нэмэгдэж, эдийн засаг, хүний амьдралд учруулах хохирол улам бүр нэмэгдсээр. Жишээ нь 2005 онд Америк нэгдсэн улс болсон Катрина далайн хар салхины улмаас 1836 хүн ам өргөдөж, тус улсын эдийн засагт 81.2 тэрбум Америк долларын хохирол гарсан байна. 2008 оны 1 сарын 28-нд болсон Давосын эдийн засгийн дээд хэмжээний уулзалтны нээлтэнд ноён Пачаурогийн хэлснээр дэлхийн эдийн засаг 1960-ад оны үед байгалийн гамшигаас болж 75.5 тэрбум Америк долларын хохирол амссан бол энэ тоо 90-ад оны үед 659.9 тэрбум доллар болтлоо өссөн байна. 1980-аас 2004 оны хооронд дэлхийн эдийн засагт цаг агаарын үзэгдлээс болж 1.4 тэрбум Америк долларын хохирол гарсан.
Биднээс шийдвэрлэх ямар арга замууд байна? Өнөөдөр дэлхийн улс орнууд дэлхийн дулаар тулгымцсан асуудал мөн гэдгийг ойлгож, Киотогийн протоколыг дэмжин ажиллаж, өөрийн орны хүлэмжийнхийг бууруулах зорилгоор сэргээгт эрчим хүч ашиглах техник технологиг боловсронгуй болгох, эрчим хүч зам тээвэр барилгын салбарт хэмнэлттэй техник технологи нэвтрүүлэх, хой хамгаалах, ойжуулах гэх мэт ажлуудыг гүйцэтгэж байна. Эсийн хэдийч дэлхийн дулаар улам хурдтай өрнөсөөр эргэлт буцалтгүйцэхтэй тун ойрхон ирээд байна. Бид хугацаа их алдаж байна. Дэлхийн дулаалын шаталгааныг судлаад үзэхэд хүндрэлтэнд их хэмжээний хөрөнгө оруулалт шаардахгүйгээр дэлхийн дулаалыг ойрын хугацаанд зогсоох боломж байна. Энэ нь махны хэрэглээг эрс багасгах. Махны хэд хэрэглээ дараах байдлаар дэлхийн дулаалд нөлөөлж байна. Нэгдүгээрт мах үйлдвэрлэлийн улмаас хүлэмжийн хийх шингээгчийн хэмжээ эрс буурч. Өнөөдөр дэлхийн уушиг болсон ширэнгэн хой ихэнхийг үйлдвэртсэн мал аж ахуй хөгжүүлэх зорилгоор устгаж байна. Жишээ нь Амазоны ширэнгэн хойн 70%-ийг үхрийн бэлчээр малын тэжээл болох зорилгоор устгасан. Өнөөдөр 1 минутанд 7 хөлбөмбөгийн талбайтай тэнцэх хэмжээний хойн талбайг махны үйлдвэрлэлд зориулж байна. Дэлхийн хуурай газрын талыг өрхөж байсан хойгоос одоо дөнгөж 4-ний 1 нь үлдсэн. Асуудал бол бид ийм байдлаар хүлэмжийнхийг бууруулагчаа устгаад зогсоогүй. Энэ модгүй уссан талбайгаас асар хэмжээний хүлэмжийг ялгаран гарч байна. Газрын хөрсөнд 1.5 тэрлион тонн нүүрс зүрэгч агуулгадж байдаг тухайд дээр дурдсан. Хоймод ногоон бүрхөвчийг устгасан тохиолдолд энэхүү нүүрс зүрэгч хүлэмжийн хий болон агаар мандал гарч ирдэг. Устсан хойн талбайгаас гарч байгаа хүлэмжийн хэмжээ дэлхийн нийт хүлэмжийн 17.3%-тай тэнцэх хүлэмжийг ялгаруулж байна. Энэ нь дэлхийн нийт тээврийн хэрэгслээс гарч байгаа хүлэмжийнхээс 4.3%-аар илүү байна. Өөрөөр хэлбэл энэхүү 17.3% нь махны үйлдвэрлэлтэй холбоотой юм. Хоёрдугаарт мал аж ахуйн салбар дэлхийн 5 том хүлэмжийн ялгаруулагчийн нэг юм. Хөдөө аж ахуйн салбараас нийт хүлэмжийн 13.5% ялгардаг ба үүний 80% нь мал аж ахуйгаас гардаг байна. Нийт метаны 37%, нийт азотын дутуу эслийн 65% мах үйлдвэрлэлтэй холбоотой ялгардаг. Махны үйлдвэрлэлийг багасгах чадвал энэ хэмжээгээр бас хүлэмжийг бууруулах боломжтой. Гуравдугаар дэлхийн хуурай газрын 30%, хөдөө аж ахуйн зориулалттай талбай 70% нь мах үйлдвэрийн зориулалтаар ашиглагдаж байна. Үүнтэй холбоотой хөрс илэгдэж, малын бэлчээрийн нэлээд хувь нь талхлагдаж, доройтолд орсон байна. Энэ нь цөлжилтийг хурдсгах нэг хүчин зүйл юм. Мал аж ахуйтай холбоотой цөлжилтийн улмаас жилд 100 сая тонн нүүрс хүчлийн хий ялгарч байна. Махны хэрэглээтэй холбоотой тээврийн зардал эрчим хүчний хэрэглээ өндөр байна. 2007 онд ихэд дэлхийн хэмжээнд 275 сая тонн мах үйлдвэрлэж хэрэглэсэн. 2050 он гэхэд махны үйлдвэрлэл 2 дахин нэмэгдэх хандлагатай байна. 275 сая тонн махыг хөлдөөж хэрэглэгчид хүрэхэд зарцуулагдах эрчим хүч тээврийн зардал асар өндөр гарна. Махны хэрэглээ эрс багасвал Австрали улсын хоньны мах, Аргентин, Бразил улсын үхрийн махыг дэлхийд тойруулан тээвэрлэх шаардлагагүй болно. 275 сая тонн махыг боловсруулах чанахад их хэмжээний цахилгаан шаардлагатай. Мөн төдий хэмжээгээр хүлэмжийг ялгарна. Махтай хоол хийхэд ургамлын гаралтай үндэсний бүтээгдэхүүнээр хоол хийснээс 16 дахин их эрчим хүч зарцуулагддаг. Энэ хэмжээний эрчим хүч мөн хэмнэгдэнэ. 1 кг мах үйлдвэрлэхэд гарах хүлэмжийн хэмжээ Европын дунд оврын суудлын машинаар 250 км явхад ялгарх хүлэмжийн хийдэд тэнцүү байна гэсэн судалгаа гарсан. Түүнээс гадна мах үйлдвэрлэлд зориулж байгалийн ихээхэн нөөц баялагийг зарцуулж байна. Мах үйлдвэрлэл цэвэр усны 70%, дэлхийн үр тарианы 36 хүртэл, буурцх дургамлын 74%-ийг бордоо олгон хэрэгжилж байна. Махны хэд хэрэглээ байгаль орчинд муугаар нөлөөлөө зогсохгүй, хүний эрүүл мэндэд муугаар нөлөөлж байна. Жишээ нь махыг хийдснээс болж хүн зүрх судасны өвчин, хор тавдар, чихрийн шижин, хэд таргалал гэх мэт олон өвчнөр өвчилж.
олон хүн өвчний улмаас нас барах, мөн эмчилгээнд дэлхийн хэмжээнд олон тэрбум доллар зарцуулж байна. Энэ бүгдээс бид бүхэнд юу харагдаж байна? Дэлхийн хүн төрөлхтөн махны хэрэглээг эрс багасгаснаар дэлхийн дулаарлыг энгийн аргаар цаг алдалгүй зогсоох боломжтойгоос гадна өөрсдийн эрүүл мэндийг сайжруулах хамгаалах ийм давхар давуу талтай маа. Монголчууд бид нарын дэлхийн дулаарлыг зогсооход ер нь юу хийж болох вэ? Монгол орн хүлэмжийн ялгаруулалтаараа дэлхийн бусад оронтой харьцуулахад бага боловч дэлхийн дулаарлын нөлөө Монгол орныг тойрохгүй. Монголчууд бид дэлхийн дулаарлыг зогсооход хувь нэмрээ оруулахын тулд дараах зүйлийг хийх хэрэгтэй байна. Нэгдүгээр, Монголын уламжлалт ёс заншлыг сэргээх. Монгол хүн байгаль дэлхийгээ шүтэж, буян ишгийг нь хүртэж, уулус гол морин хөрсөө бохирдуулах ой сүйтгэхийг цээрлэдэг байсан. Зах зээлд орсноос хойш эд мөнгөний хойноос хөөцөлдөж, байгаль орчныг их хэмжээгээр бохирдуулж, материалын хэрэглээ идэх уухай эрхэмлдэг болсон. Энэ байдлыг өөрчлөх шаардлагатай байна. Хоёрдугаарт махны хэрэглээг эрс босгох. Энэ бол монгол хүний хувьд хүнд асуудал биш. Эртний монголчууд малаа хайрлаж, цагаан эдээгээ дээдлж, дулааны улиралд дан ганц цагаан эдээгээр хооллдог байсан. Цагаан сарын баяраа мөн цагаан эдээ засаж тэмдэглэдэг уламжлалтай. Их мэт олон жишээг бас дурдж болно. Хүнсний ногооны хүртээмжийг нэмэгдүүлэх, дотоодын хэрэгцээгээ хангадаг болох тийм зорилттой ажиллах хэрэгтэй. Дөрөвт нь ойжуулах, зүлэгжүүлэх, ажилд хөрөнгө, хүн хүч төвлөрүүлж ажлын байрыг бас бий болгох хэрэгтэй. Тавд нь сэргээгт хэрчим хүчийг хэрэглээг нэмэгдүүлэх. Зургаад нь өдөр тутмын үргэлгэн хэрэглээг бас багасгах. Энэ бол бас байгаль орчинд хэрэгтэй. Толоод нь өвөг дээдсийнхээ оюуны агуу үеийг судалж суралцах амьдрал хэрэгжүүлэх. 8-нд нь 5 хүн бүр байгаль хамгаалагч байх гэсэн. Энэ бол бидний хийж болох зүйлийн зарим хэсэг. Ингээд их дэлхийгээ аврахын тулд, эрүүл мэндээ хамгаалахын тулд, хойч үедээ амьдрах орчин үлдээхийн тулд махны хэрэглээг эрс багасгацгаая. Анхаарал тавьсанд баярлалаа. Thank you, Dr. Inkpat, for describing us the major consequences and effects of global warming. I hope everyone watching this would be heroic enough to change their diet in order to save the world. Now, let's share with you a brief video showing how world leaders are responding to the urgency of global warming. The hour is late. It's time to decide. I'm quite confident that we will make choice wisely. In addressing global warming issues, the scientists have made it quite clear. Climate change as a self-inflicted wound, if you like, can wipe out the very bigger assets. We have a climate crisis that is a planetary emergency. We are so close to the red line that perhaps we may wake up tomorrow and find that there's nothing to save after all. We have reached a point where we have a real emergency. The message should be clear. Climate change must take its place along those threats like conflict, poverty. Climate change is responsible for conflicts that can only deepen in the future if we don't act as soon as possible. It's the only thing that I believe has the power to fundamentally end the march of civilization as we know it. You will have a catastrophe, add it to another catastrophe. Climate change means catastrophically violent weather. Like wildfires and devastation. Rising sea levels. Rising food prices. To the spread of disease. If the future of the world depended on me, what would I do? The North Polar ice cap is melting so fast. But what
seems to me to be important is that some of the effects we are witnessing now are happening twice as fast as scientists were predicting just 5 years ago. A report issued earlier this year by the UN Intergovernmental Panel on Climate Change concluded both that global temperatures are rising, that this is caused largely by human activities. And if you look at the fourth assessment report of the IPCC, we've assessed several stabilization scenarios. In 2010, there could already be as many as 50 million environmentally displaced persons due to climate change, desertification, and deforestation. Experts tell us that the situation underlying the crisis is not a temporary one. And it's getting more and more difficult every day. And there's no guarantee that human civilization can survive. The doomsday clock of climate change is ticking ever faster towards midnight. We are simply not reacting quickly enough. Do we need to move faster to answer the question? Yes, we do, because we have less time than we thought we had. So climate change is obviously going to have a major negative impact. The scale and the pace of environmental change at the beginning of the 21st century are a serious wake-up call to us as human beings on this planet. We know without a doubt that global warming is a reality, and the question today is not is it happening and not is it bad, but what are we going to do about it? We are all part of the program of global warming. Let us all be part of the solution. The challenge you face is to prove to people that you are serious about adaptation to the unavoidable. Meat production and consumption is hugely intensive in terms of carbon dioxide emissions. More than all cars, trucks, and ships added together. Unless we change our food choices, nothing else matters, because it is meat that is destroying most of our forests. It's meat that pollutes the waters. It is meat that is creating disease, which leads to all our money being diverted to hospitals. So it's the first choice for anybody who wants to save the earth. The food we eat and how it's grown and the kind of food we eat matters a lot. Everything comes with an environmental price. Beef production in particular. We consume far too much meat in this world. Because there's where the climate problem is, our meat consumption. Something that's harmful even for human health. 我们今天要减少二氧化碳的排放啊。我们素食的方式绝对是非常有效的一个方式。I do eat a lot of vegetarian meals. I think that's something we can all do. That's one of the easiest ways that we can make an immediate and quite substantial impact. There are some wonderful environmental benefits in terms of taking a couple of steps lower down the food chain. And the choice we face is a really simple one, actually. Just for one day, or more than that, become a vegetarian. Let us approach climate change not simply as a looming future threat, but as a present opportunity to work together. The time for action is now. What can the government do to help? What can you do to help? How can we do this together? And it's about what we do from this point on and this point forward. Individuals can take action. We have to try our power. And as individuals, through the choices we make, the purchases we make. If we once understand this and take the necessary actions, then we actually have a much better situation. And if you eat less meat, you will be healthier and so would the planet. Then there's some kind of realization of individual responsibility to take care of this planet. Our generation has inherited an incredibly beautiful world, and it's really in our hands whether our children inherit the same world. That is our duty, so that our children can have a decent quality of life on this planet. We cannot be anything less than courageous and revolutionary in our approach to tackling climate change. It's a win-win situation if you eat less meat. Living in harmony with the natural world is the only way for the future. 6 billion people, one planet, one chance to get it right. Be veg, go green, and save our planet. Yes, we are all part of the problem, so let us be part of the solution.
Our next guest speaker is Dr. Changher, Ambassador Extraordinary and Plenipotentiary, Doctor of History. He has recently been serving as a member of United Nations Educational, Scientific, and Cultural Organization Executive Board. Dr. Changher will discuss with us how our world leaders are reacting to the issues of global warming. Welcome, Dr. Changher. Esteemed participants of this international conference, ladies and gentlemen, distinguished Master Qinghai, I should like to thank the organizers of this international conference, namely Master Qinghai International Association, its Mongolia Center, and the supporters, the Standing Committee of Mongolian Parliament for Environment and Nature, and Ministry of Natural Environment and Tourism, Ministry of Health and Public Care, and also Mongolian University of Science and Technology. The presentation just preceded clearly demonstrates that the world leaders attach utmost attention to this topical issue of global warming and climate change. I say that we are organizing the Ulaanbaatar International Conference at the right time because this conference coincides in time with the World Economic Summit, which starts today in Davos, Switzerland. The two topical issues they are going to discuss in Davos meeting are world financial crisis, the global warming and climate change. So, as you can see, our conference also coincides an agenda item with the Davos Summit. Item number 2 is the only item on the agenda of our conference. To my understanding, the reasons behind these two phenomena might be the same. So there is direct interconnection between these two problems. The major categories of participants from around the world, including 219 public figures, 40 heads of state government, 60 cabinet members, 30 heads of senior officials of international organizations, and many ambassadors are taking part in the Davos meeting. So I think it clearly shows that the global warming and climate change has become the number one issue and challenge for the world leaders, for the entire world community. His Excellency Mr. Nambar Enkbayar, President of Mongolia, is now in Davos. Exactly 8 years ago, I had the privilege to accompany Mr. Enkbayar, then Prime Minister of Mongolia, when he first attended the Davos meeting in January 2001. So I did observe how the world leaders pay attention to this pressing problem, among other items. But it has been 8 years ago. Now the issue of global warming has become a topical agenda for all leaders. Among the VIPs of Davos Economic Summit meeting, we see His Excellency Al Gore, Nobel Peace Prize winner, distinguished former Vice President of the United States of America. I think everyone will admit that Honorable Al Gore is the top expert on the issue of global warming. On one occasion, Honorable Al Gore told me, the way of life most Mongolians lead is very much environmentally friendly. When I tried to say that we need more advancement in progress, he kindly advised me, saying, careful choice of right technology and careful choice of right attitude is instrumental. There are many wonderful cases that world leaders pay utmost attention
to the pressing issue of global warming and climate change. For example, the new United States President Barack Obama selected as his cabinet member and Secretary of Energy Dr. Stephen Chu. The Nobel Prize winner is a well-known scientist. This clearly means a lot, I think. Now, there is no need to explain that urgent actions are required to stop or reduce the use of fossil fuels. The United Kingdom Prime Minister Gordon Brown is popular for his support in commissioning our report called Food Matters Towards a Strategy for the 21st Century that encourages British citizens to eat less meat in order to curb greenhouse gas emissions. An important international work is currently underway by Jens Hall, Swedish member of European Parliament, the Swiss Union for Vegetarianism, and the European Vegetarian Animal News Alliance. They had drafted a petition for the United Nations to promote the vegetarian diet as a means to end world hunger, curb global warming, and solve other dilemmas we currently face. The Food versus Feed petition will be closed on April 22nd, 2009, and then delivered to the United Nations Secretary General Ban Ki-moon on Earth Day, that is April 22nd. It is an appeal to the United Nations and all its agencies, as well as all citizens of the world, to consider an alternative and very powerful solution towards global starvation. The logical and compassionate plant-based diet. Right now, there is more than enough crop production in the world to feed the entire human population. However, according to the report from the United Nations Food and Agriculture Organization on September 18, 2008, rising prices have plunged an additional 75 million people below the hunger threshold, bringing the estimated number of undernourished people worldwide to 900 million. In India, Ms. Pratibha Patil is first female president of India, but also Her Excellency is a vegetarian. No doubt that such leaders will make a great difference for the sake of our world. Another great vegetarian president was Dr. Janez Drnovšek of Slovenia. He made valuable contribution to better understanding of the urgent issue, global warming and climate change, its direct connection with vegetarian diet. I'm confident that other speakers who have already convinced, and some is going to convince you about the intrinsic connection of global warming and the need for a vegetarian diet. The world spiritual leaders like Dalai Lama, Roman Pope Benedict, and Supreme Master Ching Hai make the same conclusion that behind the world financial crisis, as well as behind the global warming, there is hidden the same lack of spirituality and ethical degradation, and this surely deserves attention. Around 75% of business leaders, drawn principally from the Davos Forum's members, 1,000 of the foremost companies from around the world, and more than 1,000 CEOs and chairpersons from the world's leading companies are participating in the Davos Forum this year, which I have mentioned before. If these business leaders of the world gathered together with many world political leaders accept the above said plain truth
expressed by the intellectual and spiritual leaders, then a great change will occur to better the life for millions and to save the world in many ways. I would like to remind you of a great word of Mahatma Gandhi. Be the change you want to see in the world. Yes, we need change of our thinking, perception, attitude, especially vis-à-vis global warming and climate change. I think we have to accept that the main reasons for disastrous global warming and climate change are the human activities spoiling the nature and environment. In this respect, in referring the agenda of our conference, we do appreciate the tremendous work carried out worldwide by the sponsor of the Ulaanbaatar conference, namely the Supreme Master Qinghai International Association. This international NGO has made a big difference to drawing the attention of the world public on the urgent issue of global warming and climate change. I have in mind many other international conferences of this kind. I am confident that through the concerted actions of world leaders, regardless of being political, business, or spiritual, being in Asia, Europe, Africa, or in America, through their changed attitude and comprehension, the global warming and climate change can be stopped, if not fully, at least partially, if not globally, at least regionally. We badly need your support and understanding. We badly need your participation. I thank you very much. Be the change that you want to see in the world. How wisely said. Thank you very much, Dr. Changhar, for highlighting the concerns of our world leaders. I would like to challenge everyone in the audience and our television viewers from throughout the world to be the change for your better world. Next, we have a short video regarding our final presentation. Last but not least, we invite back to the stage our guest speaker, Professor Savga, Doctor in Technical Science. He will now present his paper regarding the link between global warming and diet. Please welcome Professor Savga. Эрхэм хүндэт төгсгөөс их өгсөн хай ноёд хатагтай нараа. Дэлхийн дулаалд хүний үйл ажиллагаа зөнгөлөх нөлөөтэйг судлаачид нэгэнт хүлээн зөвшөөрöd байна. Хүний үйл ажиллагаа гэдэгт бие хэл сэтгэлийн үйл хамаарах бөгөөд эдгээр үйлдэлийг нэгмэр зохицуулчих
шинжлэх ухааны онол хууль одоогоор үгүй эрх зүйн хүрээнд багахан хэсгийг нь зохицуулах гэж оролдож байна. Ийм явцгүй байдал нь хүн төрөлхтөнд нүүрлээд байгаа аюул гамшигын үндсэн шалтгаан юм а. Хүн яагаад байгалийн шинжлэх ухааны хуулиас гадуур явчихад хүрээвэ? Профессор Сүхбаатар гэр бүлийн математик загвар бүтээлээр хүмүүний эцэг гэхээс өвлөж болох зүйлийн дээд хэмжээг 41% гэж тогтоосон байна. Ингэснээр хүнийг бүрэн бүтэн төлөөлнө гэж шинжлэх ухааны үзэж байсан физик буй маань хүн хэмээх ойлголтын ердөө 41 хүртэл хувийг эзлэхийг бид одоо хэлж чадах боллоо. Үлдсэн 60 гаруй хувь нь юу байж таарах вэ? Энэ бол орчин үеийн шинжлэх ухааны шоолдрлож орхисон зүйл болох ухамсар юм а. Тэгэхээр хүний хөгжлийг физик буйн болон ухамсарын гэсэн хоёр үе шаттай авч үзэхээс өөр аргагүй түрээд байна. Физик буйн нь хүний 41 хүртэл хувийг эзэлж эс удамшлын хуулиар зохицно гэвэл ухамсар нь харин энергийн болон термодинамикийн хуулинд захирагдана. Учир нь ухамсар бол энерги юм. Хүн өөрийн 60 гаруй хувь болох ухамсар бий буюу энерги биеийг олж авснаар одоо л арай нэг захирагдах хуультай болж байгаа юм а. Бодол санаа нь физик биеийн генератор буюу энергийн үүсгүр, энергийн хангамжийн систем юм гэвэл ухамсар бол хүний хөдөлгөгч хүч нь бөгөөд оргүй хоосноос бий болохгүй, устдаж үгүй болохгүй мөнх зөвхөн нэг хэлбэрээс нөгөөд хувирч шилжинэ гэсэн термодинамикийн 1-р хуулинд захирагдах хүмүүний цөм энергийн тухай ойлголт болж таарч байна. Энэхүү энергийг ухамсар буюу сүнс гинэ. Эрийн бэлгээс нийлхийг л хүн гэж ойлгоод одоогийн мэдлэгт орос сох дутаж байгаа чухамхүү тэр нэн эрхэм зүйл болох ухамсар буюу энергийг хүний ойлголтод нэмж авч үзснээр хүмүүн бид бүрэн бүтэн болох юм а. Ингээд хүмүүн танд өнөөдрөөс эхлэн бүрэн бүтэн болсны чинь төлөө өөрөөр хэлбэл зөв явах зам мөртэй болсны чинь төлөө баяр хүргэе. Та зөвхөн генээс бус энергиэс үүсэлтэй. Таны 60 гаруй хувийг энергизлэх тул та устдаж үгүй болохгүй мөнх. Одоо харин энергийн шилжилтийг хэрхэн хийхийг мэдвэл та чухамхүү зөв замаар замнах болно. Энергийн шилжилт хувирал нь таны 9.6 сая км хальстай тэнцэх тархины багтаамжинд бие хэл сэтгэлийн үйлээр тань хийгдсэн цахилгаан соромзон бичлэгээс хамаарна. Энэхүү бичлэг нь дээрх хуулийн устдаж үгүй болохгүй гэсэн заалтанд хамаарах тул сайн бичлэгтэй нэгэнд айх зовлон гэж огт үгүй юм а. Харин муухан бичлэг хийсэн нэгэн үүнийгээ инэрл нэгүсэл, өглөг буян, сайн үйл, бусдад үйлчлэх, эс хүсэх, эс шунах гэгчлэн эергүй энерги буюу эергүй мэдээлэлээр саармагжуулахаас нааш үхэж хэрхэвч болохгүй. Хэрв тэгвэл таны шилжилт хувирал энэ хуулийн дагуу туйлын хүсмээргүй таагүй байх болно. Түрүү үеийн монголчуудаас хүний хөгжлийн шинжлэх ухаанч мэдлэгт оруулсан бодиттой хөв нэмэр бол ухамсар амтан дуусч доройтохын учрыг олж улмаар бодит хоолноос ухамсартайгаар татгалзсан явдал юм. Ингэж чадсанараа түрүү үеийн монголчууд оюун ухаан, эрүүл мэнд, дэсвэр дэвчээр туулах чадварын аль ч үзүүлэлтээр хүн төрлөختнөөс илд давуу байсныг түүх хэлдэг юм а. 13 дугаар зууны өвгдээдсээ бид ухамсар болон физик биеийн төвшөнд 100% хүн гэж үзэх үйс хүний дүрээр тодруулаад тэдний физик биеийн хөгжлийн зарим үзүүлэлттэй өөрсдийгөө харьцуулаад үзэж болох юм. 13 дугаар зуунд Монголд айлчилсан Италийн Карпини, Францын өрөөх нарын тэмдэглэж үлдээснээр
Тэр үеийн монголчуудын хоолны хэмжээ болон хооллогтыг нь 10 хүнд гэхэд дөнгөж 2 хүнд мөчиг дачиг хүрэхээр юм өгнө гэснээс үзвэл монголчууд тэр үедээ Европынхноос 4-5 дахин бага хооллож байжээ. Монголчуудын өвлийн удирлын хоолыг өвөлд 10-ыг няцалж нухаад устай буцалгаж идэхээр бас шууд залгихаар болгоод өглөөд 1-2 аягуугаад өдөржин хоосон явснаа оройн жаахан мах идэж шүл уунаа гэж Карпини бичсэн байна. Бидний зөвхөн үд шил хоолог нь өглөө бол ямар нэгэн унд юм уу чимэх амуу өгнө гэснээс үзвэл өвөлд 1-2 аяг ундуудаг, оройд ганц аяг махан хоол зоглдог байжээ. Дулааны улирлын хоол нь орон цаг зөвхөн цагаан эдээгээр хооллно. Монголчууд зунд гүүний сүв аяр хэрэглэх учраас өөр төрлийн хоолнд санаа зовхгүй гэснээс үзвэл дулааны бүтэн 9 сард нь цагаан хоолоор дагнан хоолдог байжээ. За би илтгэлийг товчлъя. Орчин үеийн судалгаагаар монголчууд тэр үеийн монголчуудыг бүрэн цагаан хоолтонгууд гэж нэрлэх ёстой юм. Орчин үеийн судалгаагаар цагаан хоолтон төсвөрөөр махан хоолтноос 2 дахин хүчээ сэргээх чадвараараа 5 дахин илүү байдаг гэсэн орчин үеийн судалгаа тэр үеийн монголчуудын эрч хүч туулах чадвар оюуны чадвархан үзүүлэлтээ бүрэн тохирч байгаамаа. Харамсалтай нь эртний монголчуудын шинжлэх ухаанч энэхүү мэдлэг уламжлал идүүгээ бүрэн алдагдаж дэлхийн онол жишгийг дагахад хүрээд удаж байна. Дэлхийн жишг хандлага чинь юу вэ? Эрдэмтдийн тооцоогоор 70 насалсан Европын эдсэн хоол нь 3 үхэр 10 гахай 2 тугал 2 хонь хэдэн зуун дахиа 2000 орчим загас 10,000 өндөг хэдэн центнер хям 100 гаруй бялуу 1 тонн бяслаг 100 шуудай төмөс 80 шуудай гурил сахар 5,000 талах 900 кг цэцгийн тос 5 кг маргарин олон зуун литр ургамлын тос болж байна. Нийт 100,000 удаа хооллохдоо 20 тонн нүүрс шатаахтай тэнцсэн буюу 90 сая килокалори илчлэгийг хоолоор авдаг байна. Төрөвийн монголчууд хоногт 1 удаа хооллож 2 аяг цаа уудаг байсан бол одоо дор хаяа шингэн зөөлөхөд 1.5-аас 2 литр шингэн хэрэгэлдэг. Өдөрт 3 удаа 2-ын махан хоолоор болгож байдаг. Ийм одоо хачирхалтай хүмүүс болсон байна бид. Цагаан хоолтон сэлэнгийн баруун бүрний хууз сандаг 108 насалсан одоо увсын баруун турууны 108 настай эренчин хорлоогой эрүүл энх аж төрж бүр явган гүйж байг академич Авдай багш саяхан хуучилсан. Монголд одоо 30,000 цагаан хоолтон байна. Гэтэл дэлхийн хүний 87% цагаан хоолны тухай огт ойлголтгүй байна. Монголчууд 500 килокалори илчлэгээр хэрэгцээг хангаж байсан бол одоо бид 2300-аар авсан байна. Ийм бага хоолтой монголчууд юу хажив? Унсантайгаа 3 морины хэмжээнд хүрч хөгжсөн туулах чадвар. 1-2 хоног юу ч идэж явахгүй унтлаггүй 400 км газрыг мориор туулах чадвар. 60 настай дэ цэргийн алба хааж улс дамжин довтлох чадвах. 25 км зайд мал амьтныг ялгаж таних нүдний хараа гэх мэт эрүүл мэндийн болон хүч чадал оюун санааны бүх үзүүлэлтээр дэлхийн хэмжээнд байгаагүй рекорд үзүүлэлтийг тогтоосон байсан байна. Одоо юу болов бид? Эрүүл мэндийн доройтол. Эрүүл мэндгүй бол өнөөдөр цаан сайхны тухай ярих боломжгүй. Ганцхан жишээ гэхэд дэлхийн эмний үйлдвэрлэл 2008 онд 745 тэрбум ам доллар хүрч өсөлт нь жилд 6-аас 7% болсон байна. Бид эм борлуулагч л болсон байна. Тэр үеийн монголчууд хүнээс ялгардаг дулааныг 5 дахин багасгасан. Хүнээс ялгардаг нүүрс хүчлийн хийг 5 дахин багасгасан. Ийм байдлаар нь аваад үзэх юм бол өнөөдрийн хүн бол наандаж 3.6 тэрлион килокалори илчлэгээр дэлхийн дулааныг өдөр бүр нэмэгдүүлж байгаа нь 7.2 сая тонн нүүрс өдөр бүр шатаасантай тэнцэх ийм одоо дулааныг ялгаруулж байна гэсэн үг. Тэгэхээр өөрийгөө ходоодор бас ухамсараар удирдах бүх талаар хөгжүүлсэн ухаалаг хэрэглээ тэр үед байсан бол өөрийгөө эрүүл мэнд хүч чадлын бүх үзүүлэлтээр хохироосон бүдүүлэг хэрэглээ бидний үед бий болжээ.
Дээрхээс 21-р зууны соёл тэрэгний хүнсний хэрэглээ нь 13-р зууны хүнийхтэй харьцуулахад хит балмад гэж дүгнэж болохоор байна. Ийм нэг балмад хэрэглээг хангахын тулд дэлхийн хүмүүс жилбэр 56 тэрбум мал нэдлэж Америкийн нэгдсэн улс дангаараа жилд 9 тэрбум шувуу наймыг таслаж байна. 77 сая тонн ургамлын уургийг тэжээл болгож бордсон мал эргээд хүмүүс 58 сая тонн амьтны уураг болон хүрч байгаа нь өнөөгийн үйлдвэртсэн мал аж ахуйд үндсэндээ хамааралтай юм. Ийм үрлэгэн болох сэтгэлгээ өөрийг олоход хэцүү үзээ. Махны хэрэглээ энэтхэгт жилд нэг хүн 5 кг, Монголд 99 кг, Америкт 123 кг болж байна. Махыг монголчуудаас 20 дахин, Америкчуудаас 25 дахин бага хэрэглээд хэвийн сайхан амьдарч байгаа гэгээлэг, бурханлаг энэтхэгчүүдэд баяр хүргэе. За орчин үеийн судалгаанаас яхан танилцуулъя. Дээрх шалтгаанаар цагаан хоолтон зүрхний өвчнөөр өвчлөх нь махан хоолтноос 90-97% бага, хавдраар өвчлөх нь цөөн. Судалгаанд хамрагдсан махан хоолтой 25 үндэстнээс 19-т нь хавдрын өвчлөл байлсан бол мах хэрэгэлдэггүй буюу бага хэрэгэлдэг 35 үндэстний дотор хавдрын өвчин өрнөлттэй нэг ч тохиолдол байгаагүй гэсэн судалгааны дүгнэлтүүд эртний монголчуудын хоолд бодит байдалтай таарч байна. Та өөрийгөө аврыг, их дэлхийг авръя гэвэл өөрийнхөө удирдлага болгосон буруу программыг өөрчлөө. Одоогийн хуучин программыг бүгдийг delete хий. Таны шинэ програм таныг аврах програм бол нэг хоолой 2-оос 2 арав дахин багасгаа. Айл болох цагаан хоол зоогл. Ингээ та Чингис хааны шиг хүч чадлыг, оюун ухааныг олох болно. Яагаад? Шинжлэх ухааны шинэ нээлтүүдээс танд сонирдуулъя. Таны бие махбодыг бүрдүүлж буй 100 триллион мэдээлэлээр програмчлагддаг юм байна. Мэдээлэл бол энерги, хоол бол нэгэн төрлийн мэдээлэл юм а. 2. Бодол санаа бол физик биеийн чинь генератор юм. Түүнийг ямагт эергүй бодлоор цэнэглэж ажилуулж сураа. Хоол хүнсний химийн энергийг биологийн энерги болгох гэж идэж уусан бүхнийхээ төлөө 5-6 цаг дэмий зарж мах одоо тарчлаан зовох хэрэггүй. Учир нь биологийн энерги бий болгох гэж шаардлагатай хэдхэн электрон, протоныг та сэтгэлээсээ ч суглаад авчихж дөнгөнө. Мөн агаараас, салхинаас, нарны энерги усны урсгалаас ч авч чадна. Гэвч эдгээр нь эцсийн дүндээ таны бодлоор л цогцогдож байдаг юм а. Хүн та өөрийн 60% эзлэх ухамсар буюу энерги бие өө дата. Ингэж л та хөгжин агуу болно. Хөгжлийн өөр арга гэж байхгүй. Ухамсар биеийг хөгжүүлэгч хүч нь бясалгал, төлшин харин цагаан хоол юм шүү. Баярлалаа. Thank you, Professor Slavka. You are a brilliant vegetarian.